그것도 봐. 아빠 모델 때 스토리 달아라. 자, 다음 시간.
За сайн байцхан хүмүүстэ. Сайн байна. За багшийн Нямсүрэн гэдэг сонгон хайрхан дүүргийн ирээдүйн зохицуулбарын 3 дугаар баг сургуулийн багш. Танаа ангид урлаг хичээлийг орох гэж ирсэндээ маш их баяртай байна. За хүүхдүүдтэй амжилт хүсье. Хичээл эхлэхийн өмнө нэгэн тоглоомыг явуулъя. За энэ тоглоомд нэг хүүхэд оролцсон. За нэг хүүхэд гараад ирдэ. За. За нашим нөхөн. Бат амглан. За энэ тоглоомд оролцож байгаа хүүгийн маань би юу вэ гэсэн тоглоом шүү. За юу хөтөд ээ. За энэ хүүгийн юу болохыг хэлэхдээ шууд нэрээр нь хэлэхгүй дандаа тэр зүйлийн шинж чанараар нь хэлнэ. Ойлгосон уу? Шууд нэрээ нь хэлэхгүй нэ шүү тийм ээ тэр зүйлийг. За бат амглан минь хүүе шаарч. За тэгээ зогсож байгаа. За миний хүүхдөд бат амглан юу вэ? Минь хүүе шаарлаа бат амглан. Шинж чанараар нь хэлнэ. Нэрээр нь хэлэхгүй шинж чанараар нь. За ажигласан уу? За. Би юу вэ гэдэг асуугаараа бат амглаа. Би юу вэ? За шинж чанараар нь. Чи хайлтдаг. За. Чи харанхуй тасан чаддаг. Харанхуй гэлддэг. Чи хүмүүст хэрэгтэй. Чи юу вэ? Чиний би чиний бүхэлдээ тос. Чи бүхний гэрэлтүү чаддаг. Юу вэ? Сувд. Хөтөө газар мутагт чи маш их хэрэг болдог. Чамаас гэрэл чадвар. Шинж чанар тийм ээ? Чамаас гал батан гэсдэг. Нар юм болоо. За. За минь хөө. Чи их халуун. За өөр. За өөр. Ингээ шинж чанар дуусаа юу? За юу болох нь? Чи унтардаг, тэгтээ буцаад басдаг. Мус. За. Оо, зүг үү? Бат амглаа. Чи юу байсан бэ? За. За баяр хүргэе хүмүүстээ. Аа миний хүн сууж агараа бат амглаа. За өнөөдөр ямар хичээлийн дэг хүүхэд болгон ангида бүгдээрээ хичээлийн дэгтэй тийм ээ. Далууд өнөөдрийнхээ хичээлийн дэгийг бүгдээрээ хамтарч ажиллана. Харилцсан ярилцсан. Бусдыг хүнд үзэл бодлоо илэрхийлнэ. За одоо та нарын ширээн дээр картнууд байна уу? За за тэгвэл одоо бэлдэж чагараа. За хүүхдүүдээ тэгвэл та нар лаагаар зураг зурж ирсэн үү? За тохоогоор зурж байгааг бол ямар хүүхдээ хав? За миний хөөс. Тохоо энэ байна байна энэ. Аа. Зурж байгааг үү тийм ээ? За огт зурж байгаагүй юм байна. Тэгвэл энд зурж байгаа хүүхд байхгүй юм байна. Эргэлзэж байсан бол байхгүй юм байна. Огт сурж байгаагүй хэд байна хүүхдүүд ээ? 30 байна. За миний хүүхдүүд одоо нааш ажиглана шүү. Ажиглана шүү. За одоо нааш ажиглаж байгаа. Өнөөдрийн хичээлийн маань сэдэв. За унш та. За нааш ажиглаж байгаа миний хүүхдүүд. За багш нь юу ирсэн бэ гарта? Ла. Сайтар ажиглаараа. Юу хийгээд байгааг сайн харна шүү.
Сараа. Ажиглаад гараа, ажиглаад гараа миний хүүхдүүд. Юу гараад ирвэ? За ямар байна? Ямар байна? За энийг хаана харсан? Харчихсан нэг. За хаана харсан? Түүлийн ямар бэлэгдэлтэй болоо? Мэдхүү. Юусын үлдэг цагаан туг нь Монгол төрийн ариунаар бадарчаахын бэлэгдэл. Энэхүү юусын үлд цагаан тугийг төрийн их хурлдаан улсын их баяр наадамд өргөн тагтгэн юг бэлэгддэг гинөө? Инхчин бадрахыг бэлэгдэл болдог байх нь хүүхдүүдээ. За миний хүүхдүүдийн өмнө ажлын хуудас нэг цагаан цас байна уу? За одоо надаа цагаан цасан дээрээ. Цагаан цасан дээрээ одоо багшихаа юу хийх гэж байгааг одоо юугаар хийх гэж байгаа бидний хичээлийн гол зорилго маань юу болов? Баа ашиглаа зург болсон тийм ээ. За ширэн дээр байна уу энэ хэрэглэгдэхүүнүүд? Байна уу? За энэ хэрэглэгдэхүүнээр хичээлээ явуулахын тулд бид нар аюулгүй ажиллагааны энхүү зааврыг баримтлана. За, ханцуугаа хоош нуглах. За, ханцуугаа хоош нуглачих. Товчин тавьж байгаа. За, болсон уу? Лаг амандаа хийж болохгүй. Лаг хэрэгэлсний дараа гараа сайн цэвэрлэн. Эцэст нь ажлын байраа цэвэрлэн. Бидний ажлын байр болохоор хосороо сууж байгаа энэ танхим ширээ маань ажлын байр болох нь. За бэлэн болсон уу? За энэ аюулгүй ажиллагааны зааварчилгааны дагуу ажиллахдаа дараах алхмаар үйл ажиллагаа явж хэрэгжүүлнэ. Лаагаар дүрс гарган зурна. Дүрсээ лаагаараа битүүлж бодно. Гаргасан дүрсээ лаагаар битүүлж бодно. Зурснаа шалгана. Өнг ялган бодно. Бүтээлээрээ ном хийнэ гин. Энэ их том юм байгаа бүтээлээрээ ном хийнэ. За одоо ингэ шууд лаагаар зурх ажилдаа орох уу? Үгүй. Одоо яах вэ? Лаагаар зурх аргачлал биднэрт байгаа. За зургийн хүрээг нь эхэлж ямарч байсан зурна. Юугаар вэ гэхтээ? Лаагаар. Дараа нь хүрээнээс илүү гаргалгүй зайг дүүргэн юугаараа бодох вэ? Лаагаараа бодно. Гуашиг будгийн нийлүүрт тусаагаад. Гуашиг будгийн нийлүүрт тусаагаад биерээр ус тусааж өтгөн шингэнийг нь тохируулна. Ингээд бүтээл хийсний дараа маш гоё бүтээл гарч ирсэн та. За, миний ажлын хуудас та нарыгтай адилхан байна уу? Ижлэхэн байна, тийм ээ? За, багш нарын ажлынхаа хуудсан дээр юу их гэж байна одоо бүгдээрээ? Анхаарал таарна. За. Маш гоёмттай шүүслэг улаан ногоон шарангтай тийм зүйл зурлаа багш нь. За зурхтаа яа зураад тах шиг байна. Зүв зүв. Их чанга дарж зураад байна. За бисэн эхлээд юуг нь хэмсэн эхлээд? Гадны хүрээгээ хийсэн тийм ээ? За одоо яаж вэ?
Юугаар авилаа хөхтүүд ээ? Гэхдээ бас яа чин түрүүний охин хэлдэг. За зурснаа яа нэгэл хөхтүүд ээ? Биш ээ. Зурснаа одоо яах гэж юм бол багш нь ингэж өгдөг чинь. Шалгаж байна. Ингээ харахаар харагдахгүй байх үстэ. Тэгвэл багш нь ингэж хажуугаас нь хараад зурснаа. Шалглаа. Багш нь ногоон алимент дуртай. Миний хүүхдүүд ямар алимент дуртай өнгөнө? Аа. Ажиглаж л байгаараа. За ямар. Зурх уу? За. Эхнийх. Заалаага барина. Багш нь аль хэсгээр нь алим зурч уу? Та нар ажлын утсан дээр байгаа юу гэж? Даалгуур. Даган дуурайх даалгуур. Заалаага бариараа. За одоо зураарай. Багш нь яаж зураад ийлээ? Нилээн яасан. Хүрээгээ хэл зураад лаагаар битүүл чанг. Чанг дараа. Харагдаж байна уу зурсан уу? Миний хүүхдүүд зурснаа шалгахтай ингээрээ. Одоо та нар ингээд самбарт наалдаг юм чинь. Ингээд барьж байгаа хажуу талаас ингээд хар. За миний зурсан хүрээ нь вэ нөө? Дахиад ийшээ харагдахгүй жоохон гэрэл рүүгээ. Энэ гэрэл рүүгээ. Зүүн гартал руугаа. За одоо ингээ харахад доторх нь битүүлж гүйцэд будчих юу. За одоо тэгвэл одоо ойлгомжтой тийм ээ. Сайн дараад. Юу гэн алим мөн үү? Хүчтэй бас ингэ хардаг. Гаднах хүрээ нь хаанаа вэ? За одоо өөр одоо харагдаж байна одоо ингэ харагдсан уу? За хүрээ нь дутаа юм шиг байна тийм ээ. За өөрөө дуртай өнгөр одоо. За одоо өөрөө дуртай өнгөр. Заа өнгөрө бодараа. За урд нь будаг нь гоош нь байгаа. Будах та. Яг үлээ. Будгийн нийлүүртээ. Гоош насаа тусаагаад. Биэрээрээ. Биэрээрээ ус хийх хэрэгтэй тийм ээ хүүхдүүд ээ. Өтгөн шингэний тохиролно. Хитрхи өтгөн байх юм бол зураг маань будагдахгүй. Бүр харагдахгүй болчихвол. Мансыг дагсан тэр хүүч. Шингэн тал руугаа. Асан өтгөн болно. Багхан. Уашнасаа багхан хийгэрээ.
Яа бодороо миний хүүхдүүд биерээ яаж байх вэ? Багш нар уртхад ажигласан биерээ нилэн сайхан босгож байгаа. Биед ямаа нүс ямар байгаа вэ? Аа багш нар очи. Яаж гараа? Заамаа их ингэн. Биерний маань усны юм хүндлэн байгаа учраас бүтгэндээ дүрлээ. Биерээ авлаа. Ингээд түрүүг нь одоо үтсэж. Энэ. Ингээд яриад. За тэг ингээд. Ингээд ингээд бутараа за. Зүү зүү зүү. Оо зүгтээ зүгт зөрөгтэй. Энэ гоо над энэ дэгүрэд бодно. Энэ дэгүрэгээ битүү бодно. Зөв. Ингээд. За бас. Нэг мод бодсон дээр давхар бодохгүй шүү. Миний биэрээ ингэж барь. Ингээд. Ингээд. Маша цаашаа ингээд биэр өгдөө. Болж ийн хүүхдүүд ээ. Амийн хүйнийг гаргаад тавьчихсан. Одоо эндээс ус. За та. За биэрээ ингэж барьаа. За биэрээ барих нь. Зэрэг. Жохон доош. Дуусна. За харита багш нь ганц хоёрхан хүнд энд. За дэш нүргөт. За дэш найзуудтай харуулаа. Болно минь хөө. Биерний маань барилтан жоохон буруу болох гэдэг шүү, тийм ээ. Тэгэхээр за харуулаа. Нааш нь харуулаа. За л багш нарэ. За одоо хоёр үндэ харуул. Өөд өдөсөн. За бидний хичээл зочилж ирсэн багш нартай харуул. Зочин багш нартай харуулаа. Эргүүлээ цаас эргүүлээ харуулчих юм нөхдөд. Цаас эргүүлээ харч. За бас за та тавьчих. За одоо хажууд нь. Сэтгэн мөтэх даалгавар. Өөрийнхөө идэх дуртай жимснээс нэгийг л зураатах. Сайн ямар аргаар зурсан? Яг тэр аргаараа. Өөрөө идэх дуртай жимснээс нэгийг л. За надтай хамтарч энэ даалгавар хийх хэрэгтэй байна уу? Надтай зөв миний бие даах. За мөнгө чин гараад. Мөнгө чин битгаар энд ажлын утсыг хийлээ. Тэр хооронд миний хүүхдүүд энэ зайнда дараагийнхаа даалгавар хийж. Өөрөө идэх дуртай жимснээс нэгийг лаагараа зураад битүүлж будаад өнгө ялгаад будаах. Зэ хоёла. Олоогаа барьж байгаа. Хоёла. За тааж уснаар эндээс харагд. Одоо эндээс хардаг. Энд энд хоёрыг хийхэд энд нэг их чанга дараад. Одоо будахтаа будгаа шингэн тал руу нариулаараа заяа. Өтгөн болохоор ямар болоод байгаа вэ? За будганд ороо. Шингэн. Аа мөнгө чинь болсон уу? За хоёлаа одоо буданда. За ингэ зөрөгтэй. Ингэ зөрөгтэй. Ямар юм юу юм? За одоо будгаа нариулж байгаа юм гэчээ.
ингээд. Үчлээрэ. Өтгөн шингэнээ тохируулсан бодгоны ха. За бас. Та андас нэхлэх үү? Бэр эцэг бэр. За бод. Гэвч хэлтэх үү? Ингээд нэг бодчих үзье. Зай үлдчих байгаа сүлдэн дахиад ярьчих шүү дээ. За, бодгаата дахиад жоохон шингэл дээрээс нь бас. Нэг бодсон дээрээсээ давхарч үтээ бодараа миний хүүхдүүд. Бодгаа шингэхэн биер эзүв барьнаа. Биер ингэж барьна. Будаг шингэхэн тал руу барь барь. Биерээ барь. Зөв. Одоо л зөв болж байна. Миний үгийн будаг нь арай. За энэ харж байгаа юм. Будгаа шингэлээрээ мөгчөө. Таг үзэгэд бодууд мөгчөө. За даар. Ингээд зөрхтөө ингээд бодцоё. Таг үзэгэд. Зөв, яг зөв. За бас. Ингээд ухшин тавьчихсан. Миний го ягаад энэ дэвгүр явуулах гээ. Над дэвгүр нэг хөнгөн нэг явууч. За болно. Хөнгөн ингэ нэг зөв. Дахиад зөв. За дахиад бачаараа. Айл үгүй. Юу бэр? Багса бэр. Нөгөө усан будгаар зураг боддогтой ч адилхан шүү дээ хүмүүд ээ. Заавал. Усруугаа яг тавьчих. За хараа тийш өргөр. За бэрээ усандаа дүрч. За зураг дээш нь. За хоёр үений ха зургийг харчих. Ямар жимсэн дуртан байна айдуд нь хараарай. Харуулаарай хоёр үеиндээ харуулаарай. За одоо хоошо. Зочдтой харуулаарай. Би ийм жимсэн дуртай гэж зочд руу харуулаарай. За баяр. Урагшин ширэн дээрээ тавьчих. За одоо урагшин тавьчих. За урагшин тавиад хатчих. За миний хүүхдүүд ийм тугтайгаа ижил төстэй туг ер нь өөр туг харсан уу мэдэх үү? За тэгвэл тэр хар өнгөтэй тугийг зурж үзсүү бүгдээрээ. Чадхал уу? Чадхал уу? Чадах уу? Гэхдээ хэлбэр аргаар. Яг бид нар хүүхдүүд юм чинь өөрсөндөө тохирсон хэлбэр аргаар зурж үзье. За анааш анхаарал багшийнх нь ажлын хуудас нь энэ гараад ирлээ. Багшийн ажлын хуудас. За ямар дүрснээс бүтчихэн миний хүүхдүүд ажиглачих эхлээд. За эхлээд ажиглаарай. Билнө. Энд харагдах уу? За. Ямар дүрсэн миний хүүхдүүд сайн ажиглаарай. Хэлээрэй. Аа, өөрсөндөө яасан хэлбэр аргаар зурна шүү дээ, тийм ээ. За энэ. За энэ дүгэл юу юм бэ? Дүрсээр ирэн шүү дээ. Дүрс, дүрс. Амаг өргөн ичгэр бас болохгүй болчиход хаа. Аа, ингээд тасалчвал ямар дүрс болохгүй. Баярлалаа. За, дахиад. Дахиад ямар дүрс вэ? Тэг шүнцгт. За, дахиад ажиглаарай. Шонцгт. Хэлбэр хаан зурх гэж байгаа юм тийм ээ. За одоо юу ядх юм бэл л доошо.
Доор нь одоо юу хол? Юу ах доор нь? Доор нь ингэдэг. Энийг юу гэдэг лээ? Юугаар хийдэг юм бол энэ доор нь? Аа, юугаар хийх юм бол? Оо зүйтэй. Ямар өнгөтэй байх юм бол тэр нь тэгээд. Тэгвэл энэ доор нь байгаа энэ чинь өнцлөг гэж нэрлдэг байхгүй юу хүмүүстээ? Өнцлөг нь. За одоо багш нь бас яаж ийн хараараа. Эхлээд хүрээгээ зурсан тийм ээ? Одоо доторхын лаагаараа битүүлээд. Бутлаа. За ерөнхийд үрсэн маа. Гарсан уу? За будгийн нийлүүртэй багш нь гуашаа хийцсэн байгаа. За дээрэс нь яаж вэ? Нэгсэн дэ эн чи яаж вэ? Гуашаа шингэлж байна. За одоо яаж гарах юм бол дэ хүүхдүүд ээ? Хари тийм ээ ямарч яасан? За би энэ талд байгаа хүүхдүүд харагдах юм бол эндээс нэхлэе бодчих. Багш нь лаагаар зурсан дээрээсээ бодож гинөө бодохгүй орхиод байна уу? Тэ. Зурх уу? За одоо сайхан. Ямар ямар дүрснэс эхлээд зурчихв. Миний хүүхдүүд сайн ажигласан тийм ээ? Одоо бүгдээ өөрсдөө зураа. Би тагаа зураарай. Хар ажлынхаа утсыг хаанаас нэхэл зурвал хайтан харагдах юм шиг. Хийж хийж хийж. Багш нь өөрөө авчи. Цаасныхаа гол төв хэсгийг нь олоод том жижигэн тохируулаад өөрсдөө хийн тийм ээ. Сүн тэр хүчин ёстой миний нэс миний ном сайхан ном эхри ном гэд миний ном зэрэгтэй ном зугатай ном тим чичрас би ном дон хайта тим чичрас би